Өрн цагийг ухтан цусланда гарч буй хэрэглэгчдэд зориулсан DD-ийн антенныг хэн сайн байрлуулж тохируулах вэ буюу супер тавагчин уралдаан зарлаж байна. Уралдаанд оролцохын тулд та дараах болцлуудыг хангасан байх шаардлагатай. Үүнд таны бичлэг 5 минутаас хэтрэхгүй байх. Мөн ойлгомжтой тайлбарлсан байх. DD-ийн Facebook хуудсанд лайк дарсан байх. Энэ бичлэгийн тайлбар хэсэгт оруулсан холбоосоор орж Facebook-ийн постыг нь лайк дарж, шеэр хийсэн байх. Ялагчийг 6-р сарын 30-нд 17 цагаас хамгийн их лайк, шеэр авсан 3 оролцогчийн бичлэгийг тодруулж шагнана. 1-р байр супер вакцин 12 сарын эрх. 2-р байр супер вакцин 6 сарын эрх. 3-р байр хаппи вакцин 6 сарын эрх. Мөн 100 мянган төгрөгийн нэмэлт хэрэглээний эрх тус тус бэлэглэнэ. Та бичлэгээ marketing@ddish.tv.mn мэйл хаягаар илгээж болохоос гадна өөртөө орхон байрлах DD-ийн альч салбарт аваачиж өгөх боломжтой. Ингээд тэмцээнд оролцох үзэгчдэдтэй амжилт хүсээд бичлэгээ эхлүүлцгээе. Питер гэртээ төхөөрөмж дээр ажиллаж байхад эхнэр Маргарет тана оройн хоолой хийнгээ зургт үзэж байлаа. Удалгүй эхнэр нь Питрийг хоолой идгэж дуудахаар ирэв. Тэр нөхрийгөө ямар нэгэн зүйл дээр ажиллаж байгааг нь мэдсэн юм а гэж хэлэхэд Питер эхнэртэй хайрцагнуудынхаа нэгнээс үүнийг олсон. Ийм зүйл байсныг мартсанаа хэлнэ. Маргарита хоол 15 минутын дараа бэлэн болохыг хэлээд явхад Питер төхөөрөмжийг асааснаар энэ нь хуучны радио болох нь тодорхой болдог. Энэ үед байшиндах цагны дуу чимээгүй болж зурагтны тохиоч тасарлаа. Бас радио шуухын хажуугаар хэн нэгэн чимээгүй тэр биднийг сонсож чадна гэж хэлв. Питер айсандаа радиого унтрааж удалгүй дахин асаахад өрөөнд нь нэг эмэгтэй зогсож байлаа. Радиог буцаагаад унтраахад эмэгтэй алга болж дахиад асаахад эмэгтэй түүн рүү ойртохдоо чимээгүй гэж хэлээд алга болно. Питер радиог дахин асаасан ч энэ удаад эмэгтэй радиог унтрааснаар түүнийг маш ихээр айлгав. Айсан Питер аргашаа алхахдаа тоглоом унгахад хэн нэгэн түүн рүү дайрдаг. Маргарита чимээ сонсож шалгахаар очсон ч Питер харанхуугаас хашгирснаар дэлгэц харанхуйлна. Энэ бол дуучин Эмма. Тэр сонгон шалгаруулалтад орж байгаа бөгөөд сандарсандаа дуулч чадлгүй гарч явлаа. Тэр гэртээ ирээд найз залуу Себада дахиад л сандарснаа хэлэхэд Себа Эммад түүний хоолойг гайхалтай гэж магтан урам хайрладаг. Гэтэл утсан дугарч ээж нь түүнийг гунигдуулах муу мэдээ дуулгаснаар Эмма найз залуудаа Итали руу буцах ёстой болсноо хэлнэ. Дараа нь Эмма ээжтэйгээ эмлэх дуулцахад Эмма нь Питрийн охин болох нь тодорхой боллоо. Эмма ээжээсээ юу болсныг нь асуухад ээж нь мэдэхгүй гэж хариулав. Улмаар Эмма Себа хоёр эмчтэй уулзахад аавыг нь эрчим тэмчилгээнд байгааг нь хэлнэ. Аавынх нь тархинд цусны нүжрэлт үүссэний улмаас тархины гэмтэлтэй бас хэд хэдэн хавирга нь хугарчээ. Мөн ээжийнх нь хүзүү гар нүүр нь хөхөрсөн гэдгийг хэлэв. Эдгээр хөхрөлтүүд нь голдуу гэр бүлийн хүчрхийллийн хохирогч өөрийн биеэ хамгаалахад үүсдэг гэлээ. Эмч түүнийг ээжтэйгээ ярилцахыг зөвлөж өөрийнх нь бодлоор ээж нь аавыг нь шатны урууд үлгэсэн гэв. Эмма ээжтэй аавыгаа эрчим тэмчилгээний дасагт байгаа ч одоо биеийн байдал нь докторчсан гэж хэлээд нүрийнх нь хөхрөлтийг шалгалаа. Тэгээд урьдчилан сэргийлэх үүднээс өнө орой түүнийг ажиглалтанд байлгахыг хүсэж байгаагаа хэлнэ. Явж байхдаа Маргарита охиндоо Питер өөрийг нь алахыг оролдсон ч тэр Питер байгаагүй гэхэд Эмма маргааш энэ тухай ярилцъя гэлээ. Ээж нь түүнийг гэрлүүгээ харьж болохгүй гэж хэлээд машиныхаа түлхүүрийг өгөв. Ээжийг нь явсны дараа Себа зочид буудал захиалъя гэсэн ч Эмма гэрлүүгээ явна гэлээ. Тэд гэртээ ирж Эмма Себад дуубчлаг хийдэг өрөөгөө харуулж энд анх аавтайгаа дуулж байснаа. Мөн дуу дуулж тоглож олон цагийг энд өнгөрүүлснээ ярьдаг. Дараа нь дээврийн хөндөд орж энэ бол аавынх нь нууц өрөө. Бас аав нь хуучин эвдэрсэн зүйлсийг засах дуртайг хэлнэ. Себа Эммаг сэтгэл дундуур байгааг мэдэж бүх зүйл сайхан болно гэж хэлэхэд Эмма аавыгаа ээжиг нь гэмтээсэнд итгэхгүй байгаагаа хэллээ. Себа оройн хоол хийхээр явхад Эмма радиог асааж аавд нь юу тохиолдсон талаар бодов. Тэрээр аавынхаа өрөөнд сууж байхдаа бичгийн машинаар цаасан дээр бичсэн туслаарай гэдэг үгийг олж харна. Энэ үед Себа түүнийг дуудлаа. Түүнийг доошо бууж ирэхэд Себа түүнд гэрт нь хоол хийх зүйл байхгүйг харуулав.
Сиба идэх юм авахаар Эммагийн ээжийн дугуугаар явсан ч хитвчээ мартжээ. Тэр худалдагчэд маргааш мөнгийг нь өгнө гэж хэлсэн ч тэр татгалзлаа. Сибаг буцах гэхэд дугуй нь хаашаа ч юм алга болсон байв. Энэ хооронд Эмма өөрийнхөө болон аавынхаа хуучин бичлэгийг сонсож байтал цаг чимээгүй болно. Дээврийн өрөөнд байх радио шажигнсан чимээ гаргаж тэгээд гинэт дуу ихшиглэж эхэллээ. Эммаг дуу бичиж эхлэхэд гинэт шаржигнах чимээ сонсогдож бас л чимээгүй тэр биднийг сонсож чадна гэж хэлдэг. Тэр үгнийг сонсоод баг зэрэг эргэлзэж дараа нь радиогоор хөвчм тоглож байгааг сонсов. Эмма дээврийн өрөө рүү очиж шалгаад радиог унтраах гэж байтал нэг эмэгтэй гарч ирэн радиог унтраалаа. Эмма баг зэрэг айж радиог асаахад буланд нэг эмэгтэй зогсож байх ба цочсон Эмма радиог унтрааснаар эмэгтэй алга болно. Тэр дахиад асаатал эмэгтэй түүн рүү ирэх ба эргээд унтраахад эмэгтэй алга болдог. Удалгүй түүний утас дугарч Эмма тэндээс явсны дараа нэгэн эрэгтэй гарч ирэн түүнийг даглаа. Доод давхарт Эмма өнөөх эмэгтэйг дахин харж айсандаа утсаа авсан ч цэнэг нь дуусна. Гэтэл гэрийнхэн утас дугарч Эмма харилцуурыг нь авч тавихад Сиба түүнтэй холбогдох гэж оролдсон байв. Үүний дараа Эмма гарах гэсэн ч дүлхүүрнүүд нь нөгөө хаалганд байх ба энэ үед өнөөх эрэгтэй гарч ирлээ. Юу болоод байгааг ойлгоогүй Эмма дүлхүүр авахаар хаалга руу гүйсэн ч эрэгтэй түүний хоолооноос багал зурдчихад алга болдог. Ингээд байшингийн бүх хаалга хаагдаж Эмма хаалгыг нээх гэж хичээх үед бичгийн машин дээр ямар нэгэн зүйл өөрөө бичигдэв. Шалгаж үзэхэд туслаарай гэж бичигдсэн байх ба Эмма бичгийн машинаар дамжуулан харилцахыг хичээлээ. Энэ үед эрэгтэй бичгийн машиныг булааж нэг охин тэндээс цухтахыг харна. Эмма дээврийн өрөө рүү орж цонхоо нээхийг оролдохдоо тоглоомыг өшгөлснөөр арадио шажигнаж дугарлаа. Гэтэл охин гарч ирээд арадиог асааж тэндээсээ цухтан шалан дээр хүүхэлдээ тавьдаг. Айсан Эмма арадиог унтраахад хүүхэлдээ алга болов. Улмаар арадиог дахин асаахад охин эмэгтэй эрэгтэй гурав гарч ирэн эрэгтэй Эммаруу дайрч ухаан алдуулах ба эмэгтэй нь арадиог унтраалаа. Хэсэг хугацааны дараа тэр ухаан орж дуу бичлэгийн өрөө рүү очив. Энэ хооронд Сиба гэртэ ирж хонхоо дарахад өнөөх эрэгтэй шатар доошоо бууж байгаа нь харагдана. Эрэгтэй хонглын хаалгыг нээснээр Сиба хаалгаар байшинд орж ирлээ. Сиба Эммаг хайж угаалгын өрөөнд ирэхэд эрэгтэй цаана нь харагдана. Энэ хооронд Эмма утсаа цэнэглэж Сиба руу мессеж бичдэгч дуу бичлэгийн өрөөнд сүлжээ байсангүй. Тэр өрөөнөөс гарч ирээд Сибагийн мессежүүдийг хүлээж авлаа. Дараа нь тэр Сиба руу залгатал түүний утас гертэн дуурахыг сонсоод гайхна. Эмма Сиба хайсаар угаалгын өрөөнөөс түүнийг олоод чимээгүй байхыг хүсэв. Тэр түүнийг зочны өрөөнд авчирч байшинд дуу чимээ гаргаж болохгүй тул цаасан дээр ярьж болохгүй гэж бичээд Сибагаас ямар нэгэн зүйл харсан эсхийг асуулаа. Харин Сиба үгүй мэдхгүй гэж бичв. Эмма зургтаа асаан дууг нь нэмэхэд учир битүүлэг хүмүүс гарч ирээгүй тул Сибаг өөрийг нь даагаад явахыг хүснэ. Дуу бичлэгийн өрөөнд Эмма Сибад бичлэгийг сонсгосон ч тэр юу ч сонсохгүй байна гэлээ. Гайхсан Эмма өөрөө сонсоход дуу хоолой тэр чиний ард байна гэж хэлснээр Эммаг эргэж харахад Сиба алга болсон байв. Тэр зочны өрөөнд ирээд Сибаг сууж байхыг харна. Гэтэл эмэгтэй гарч ирээд түүнд чимээгүй байхыг сануулсан дохио өгөөд алга боллоо. Нэг л өөр болсон Сиба Эммад сайн үг гэж хэлээд босчирэн түүн рүү дайрав. Эмма түүнийг зохиж дээврийн өрөө рүү зүгтэн. Гэтэл арадионы долгион өөрөө солигдож гинэт охин Эммаг өөр орон зай руу түлхтэг. Охин нэг өрөө рүү гүйж ороход Эмма түүнийг даган өрөөнд эмэгтэй охин хоёр байхыг харлаа. Эмэгтэй охинд аав нь гэрлэгүү ирж байгаа. Одоо чимээгүй байх тоглоом эхлэх цаг. Бид одоо чимээгүй байх ёстой гэв. Охин ээжээсээ аав яачихсан юм бэ гэж асуув. Харин ээж нь тэр зүгээр л ядарсан гэж хариулна. Олон жилийн өмнө аав нь тэднийг хамгаалахар тэнцсэн ч дайн түүнийг өөрчилжээ. Аав нь эргэж ирэхдээ өөрчлөгдсөн ирсэн байна. Тэр дуу чимээнд дургүй болсон тул тэд чимээгүй байх ёстой.
Эмма аав нь эрхийг харах ба эмхтэй түүнд хоол өгөхдөө чимээ гаргахгүйг хичээнэ. Өчүүхэн чимээч түүнийг маш ихээр зовоодог. Охин эмхтэй хоёр маш их айсаар. Гэтэл эмхтэй тавга унгаснаар эрхтэй түүнийг алгадаж яагаад чимээгүй байж чадахгүй байгааг нь асуув. Дараа нь охин хүүхэлдээгээ авахдаа санамсаргүйгээр арайдаагаа унгасан нь аавыг нь маш ихээр уурлууллаа. Эмэгтэй түүнийг тайвшруулахыг оролдсон ч тэр босч ирэн та нарын дуу хоолойг дахиж хинч сонсохгүй. Өчүүхэн чимээч миний толгойг задлах гээд байна гэж хэлээд эхнэрээ боож алахыг Эмма харав. Охин нь аавыгаа хаачаар дүрхэд аав нь охиноч бас үхтэл нь боож. Дараа нь өөрөө сандал дээр үхдэг. Гэнэт эзэмдүүлсэн Сиба Эмма руу дайрч түүнийг алахыг оролдсон ч Эмма гарт таарсан тоглоомороо түүнийг зохин тэндээс зугтаалаа. Сиба доошо бууж ирээд Эммаг дуубичлэгийн өрөөнд байгааг харан дотгошоо орсон ч тэр нь Эммагийн тусгал байж таарах ба Эмма гаднаас нь түгжв. Улмаар Эмма хөгжмийг маш чангаар тоглуулсан нь түүнийг дэвчгэн аргагүй байдалд хүргэж улмаар тэр хөгжмийг зогсоохын тулд тоног төхөөрөмжийг эвдэн. Тэгээд Эмма байшинг аль болох чанга чимээтэй болохын тулд байшин доторх бүхэл төхөөрөмжүүдийг асаахад Сиба өрөөний шилийг хаглан гарч ирсэн байлаа. Тэр Эммагийн араас дээврийн өрөө рүү гарч ирээд одоо яах юм гэж асуухад Эмма байшингийн тохиоллыг асаадаг. Гэвч хэсэг хугацааны дараа захилгаан дасарч байшин чимээгүй болно. Улмаар Сиба түүн рүү дайрахаар хөдөлгөхөд радио асах ба эмэгтэй охин хоёрын яриа нь сонсогдлоо. Эндээс Эмма зөвхөн дуу чимээ биш харин тэдний дуу хоолойг үзэн яддаг гэдгийг нь ойлгов. Гэтэл эмэгтэй охин хоёр гарч ирэн Эммагийн гараас атгаад Сиба руу хашгирсан ч энэ нь хангалтгүй байлаа. Тиймээс Эмма тэдэнтэй цуг хашгирахад аавынхан сүмс Сибагаас гарч тэндээс алга болно. Эмма өвдөг сөгдөж Сибаг эргээд зүгээр болсныг нь олж мэдв. Хэдэн өдрийн дараа Эмма эцэг эхтэйгээ хамт байх ба Питер Сибагаас ачаагаа машиндаа хийхтэн туслахыг гуйна. Тэднийг гарсны дараа Маргарита Эммад аав нь өрийг нь хизээч гинтэй хүн биш гэдгийг тайлбарлах гэсэн ч Эмма үгийг нь дасалж аавыг биш байсныг мэднэ гэж хариулдаг. Эмма Сиба хоёр гэртээ босож ирээд Эмма дахин сонгон шалгаруултад орлоо. Харин Эммагийн ээжийн дугуйг хулгайлсан эрхтэй хогон дээр байх радиог олоод дэлгүүрт аваачна. Эмэгтэй түүнээс радио ажилдаг эсхийг нь асуухад эрхтэй үгүй гэж хариулснаар эмэгтэй радиог 10 еврогоор авав. Эрхтэйг явсны дараа эмэгтэй радиог захилгаанд залгасан ч ажилахгүй байсан тул цааш нь тавьдаг. Тэгээд эмэгтэй хөрөг зургийн зургийг нь дараад даавуугаар хучлаа. Эмэгтэй компьютер дээрээ сууж байтал зурган дээрх эмэгтэй сүнс түүн рүү ойртон. Гэтэл чимээ гарч эмэгтэй эргэж харвал хөрөг зураг шалан дээр унсан байв. Эмэгтэй хөрөг зургийг байранд нь тавихад эмэгтэй сүнс түүний мөрнөөс атгаад алга болно. Тэгээд түүнийг эргэж харахад түүнийг зураг руугаа татаж оруулснаар кино төгсдөг.